Сайн байцгаана уу? Та бүхэндээ Эрүүл мэндийн яамнаас хүргэдэг ээлжит мэдээлэл маань эхэлж байна. За өнөөдөр мөн маргааш 11 цагийн мэдээмэн яваад за 7-р сарын 11-нээс эхлээд 11 цагийн мэдээ бол бас төр завсарлахаар ингэ болж байгаа. Харин өдөр болгон гардаг нөхцөл байдлын мэдээлэл бид та бүхэндээ нэг Эрүүл мэндийн яамны аль ёсны Facebook хуудас болон Эрүүл мэндийн яамны мэдээллийн сайт за бусад цуудаар дамжуулан та бүхэндээ мэдээлэл хүргэх юм аа. За ингээ өнөөдрийн мэдээлэлээ хүргэхээс өмнө бас иргэд маань олон нийтээрээ амарч байгаа за амарлттай холбоотойгоор хөдөө орнот руу зорчих мөн гэр бүлэрээ амрах энэ зохиолдолд ер нь юуг анхаарах вэ гэдэг асуудлаар ярилцахаар Эрүүл мэндийн яамны газрын дарга ин сайханд ярилцах гэж байна. Энд өнөөдрийн мэндийг хүргэе. Баярлалаа. Энд өнөөдрийн мэндийг хүргэе. Ер нь одоо бас иргэд маань нилээд амралт, зугаалга, аялал гэдэг энэ зүйлүүд л орж явах шиг байна л да. Ийм нөхцөлд ер нь яг танаа газраас юуг анхааруулж, юуг илүү анхааруулах зайлшгүй шаардлага байна. Анхаарах хэрэгтэй байгаад байна. За та бүхэн хэрвээ харж авах юм бол энэ дээр за хоол хүнсний баталгаат байдлыг анхаарах хэрэгтэй байна. Суудлын бүсээ байнга зүөх, тэврийн эрслийн бүрэн баталгааны байдлыг анх үер усны аюулаас сэргийлэх, нарчлаас сэргийлэхэд нэр бол их чухал байна. Тэгэхээр хурдыг 1 км цагаар бууруулахад гарах осол эрсдэл 4-5 хуваар буурдаг гэдгийг ард иргэд анхаарах хэрэгтэй. Хүүхэд аюулгүй орчинд байх нь те тэврийн хэрэгсэлдээр зориултын хамгаалтын бүс хэрэглүүлж хэвшгэн осол гэмтлээ сэргийлэх чухал нөлөөтэй байдаг. Тэгэхээр арх дарсыг бага ч гэсэн хэрэглсэн байсан жолоо барьж болохгүй. Арх сотоол хундаа хэрэглсэн үедээ анхааралтай байгаад жолооч дуудах ч юм уу эсвэл хэрэглэхгүйгээр аян замд гарахаа хойшлуулж болно. За энэ дээр хорд нэмэгдэхэд ямар аюултай байдал өсдгийг харуулж байна. 50 км цаг хурдтай яваад ам алдах эрсдэл 20% байдаг бол 80 км цаг хурдтай яваад ам алдах эрсдэл 60% байдаг байна. Аялж явсаар явах үед гол осны орчимд анхааралтай байх, голын аялаа сэргийлэх, хүүхд тусанд ончих бай, өөрөө усанд ончих бай, ялангуяа арх дарс ус үед гол усанд орохоос сэргийлэх хэрэгтэй. Тэгээд сэлж чадгүй хүн болон хүүхд усанд бол 20-30 секундын дотор живдэг. Тийм учраас эцэг эхчүүд бага насны хүүхдийг бассейн, байна, гол усны ойролцоо хараа хяналтгүй орхиж болохгүй байх нэ. Хоолны хорлогоос сэргийлж сайтар гараа угаах, хоол хүнсний бүтээгдэхүүнийг болгож хэрэглэх, хүнсний бүтээгдэхүүнийг зөв хадгалах хэрэглэх нь маш их чухал байдаг. Ялангуяа эмчнэр дээр наадмын одоо 3-4-5 өдрөөс ирээд ачаал хөвсдөг учраас арх дарсыг хэтрүүлэн хэрэглэх, хоол хүнсний хийтэй хоолунд хорхог идээд газтай ундаад нар ууж болохгүй тэрийг анхаарах хэрэгтэй. За тийм учраас ил задгаа хөдлөж байгаа хүнсний бүтээгдэхүүнээс аль болох татгалзах, хүнсний бүтээгдэхүүний чанарыг болон хуцааг нь шалгах, эсвэл зөв хадгалах, халуун наранд майнацтай болон өндөртэй хоолыг байлгах нь хордлого үүсэх шалтгаан болдгоо. За түүнээс гадна хит халалт, наршлалтаа сэргийлэх хэрэгтэй. Толгой хүчтэй өвдөж, над таранхуйлах, толгой эрх зэрэг шинжүүд наршсны дараа хүүхдэд болон том хүнд илэрч болдог. Тийм учраас аль болох шингэн сай авах, малгай өмсөх, сүудэр газар байх, даралт ихтэй хүмүүсүүд анхааралтай байх зэрэг тэр зүйлүүд бол их чухал байна. Тэгээд түүнээс гадна одоо төлөвтгөөс сэргийлэх, галын аюулаас сэргийлэх, хүүхдээ хараа хяналтгүй байхгүй байх, ой мод руу ганцаараа явахгүй байх зэрэг ингээд тэр зүйлүүдийг анхаарах хэрэгтэй. Ер нь бас иргэдийн зүгээс одоо бол мэдээж эрүүл мэндийн яамны зүгээс бол аль болох олон хүнтэй битгий нийлэрээ, гэр бүлэрээ амарч аялахыг бодоорой гэж ингэ зөвлөж байгаа шүү дээ, тийм. Иргэд бас энэ коронавирустэй холбоотой ер нь ямар зүйл дээр иргэд маань анхаарах ёстой юм болоо? Коронавирус нийтийн дунд тархсан энэ өндөр эрсдэлтэй байгаа энэ үедэр бол аялал зугаалгатай хамгийн гол анхаарах зүйлүүд юу баг? Тэгэхээр коронавирусын халдварын тохиолыг харж байхад одоо хөдөө орон нутгийн тохиолын тоонууд эсвэлээд нэмэгдсэн байгаа. Тийм учраас аль болох агаар сэнд гарлаа их хотны ойролцоо гарах хөдөө аль болох шаардлагагүй явахгүй байх. Тэгээд тэр нь асууж чухал байгаад байна. Яагаад гэвэл
артерийн даралттай, чихрийн шижинтэй, тархалттай, зүрх сосны өвчтэй хүмүүсүүд, тамхи татдаг хүмүүсүүд их хүндэрч байна. Тэгээд тэр хүндрэлээс сэргийлэх гол харийн арга хэмжээ бол аль олох хүнтэй одоо гэр бүлийн хүрээнээс өөр хүнтэй уулзахгүй байх. А зөвхөн одоо гэр бүлийн хүрээнд өөрсдөө 4 5лаа 5 6лаа гэдэг бол тэр хүрээндээ л наадмаа тэмдэглэж өнгөрөх тэр нь их чухал байгаад байгаа тийм. Тэгээ халдвар бол ямар хаанаас тарах вэ гэвэл халдвартай хүнээс л тарна. Халдрын их хавал ерөөсөө л коронавирусын халдвартай хүн тэрийг л бидхэн ойлгох хэрэгтэй байна. Ер нь бас гэр бүлэрээ гэдэг энэ шалтгаан юунд байгаа вэ? Олоолаа цуглуулж болохгүй байгаагийн цааш шалтгаан хамгийн гол юу нэг вэ? За олоолаа цуглуулж болохгүйгийн шалтгаан бол тухайн одоо шилэл халдвартай нэг хүн байхад гэр бүлийн хүмүүсд бүгдээрээ өвчлөх өндөр эрсдэлтэй байгаад байна. А тэр өвчлж байгаа хүмүүс дотор жирэмсэн хүмүүсүүд, хөл эсвэл өндөр настай хүмүүсүүд халдрын улмаас хүндэрч насорж байна. Тэгэхээр энэ хүндрэл насралтын эрслээс бид нэр сэргийлэхийн тулд бүгд анхаарал сэрэмжтэй байх ёстой. Тэгээд одоо шилэл нэг хамт олон дотор нэг шинэ хүн ороод ирэх эсвэл тэр хүн өөрөө нэг шинэ хамт олон дотор орохоор л халдвар тархаад байгаа. Ялангуяа хүмүүсүүд одоо харж яхад гадуур тамхи татаад хоорондоо 4 5лаа тайрсагсчод маска авцсан яриад байна. Энэ нь халдвар тархахыг үсрэл болно. Тийм учраас л олоолаа олон газрын хүмүүс уулзахгүй нэг тайрах дотроо л байх нь их чухал байгаад байгаа. Тэгээд одоо энэ халдвар тархах нэгдэг дээр гол нь одоо ирж байгаа энэ халдварын тохиолын тоонууд чинь гаднаас ирж байгаа хүмүүсийг 14 хоног тусгаарлие гэдэг чиг бол аль 5 сард болсон онцгой комиссаас комисруу Эрүүл мэндийн яамнаас явуулсан. Тэгэхээр дельта вирусын халдраас сэргийлээд ийм арга хэмжээг бол хөргүүлсэн байгаа. А сүүл дахиад гадаадас ирж байгаа хүмүүсийг 7 хоног тусгаарлие гэдэг тийм бичиг хөрүүлсэн байгаа. Тэгэхээр дельта вирусын халдвар тархах юм бол ерөөсө шинж тэмдэг нь маш богино хугацаанд илэрдэг. 7 хоногийн дотор тэгээд тэр доминант вирус болоод халдвар их тархахаар эмнэлзэн шинж тэмдэг 60% хүндрэх өмнөх альфа вирус варианттай хувьдртай харьцуулахад халдрын эрсдэл нь их өндөр байгаад байгаа. Халдварлуулах чадвар нь өндөр, хүндрэх эрсдэл өндөр байгаа. Тийм учраас бид нэр аль болох олоолаа уулзахгүй байя. Энэ чинь бас л нөгөө тэр дельта вариантаас сэргийлж байгаа. Одоогоорх болохоор усын онцгой комиссаас гаргасан шийдвэрээс болоод одоо вакцины 2 тунтай хүмүүсүүд чөлөөтэй гадаадын нислэгээр ирээл шууд ингээд гэртээ тусгаарлагдана гэдэг очиод гэтэл гэртээ тусгаарлагдах чанар юу байх вэ? Тэрийг бас анхаарах хэрэгтэй. Тийм учраас дельта вирус дамжчаа сэргийлж бас энэ одоо аль болох олоолаа битгий болзаач ээ. Гэр гэртээ өөрсдийнхөө гэр бүлийн хүрээнд наадмаа тэмдэглэж өнгөрүүлээч ээ гэдэг. Ер нь одоо наадмын өдрүүдэд хүмүүс маань заавал одоо юу гэдгийг хөдөө явах хэрэгтэй юу? Эсвэл юу цуслан дээрээ ч гэдэг юм уу? Гэртээ за эсвэл Улаанбаатар хотын ойролцоо аюулгүй газар ин амархан хамгийн зөв сонголт уу? Энэ дээр ер нь аль нь хамгийн зүгээр илүү эрсдэлгүй байна? Ер нь бол хөдөө гадаа явахгүй л ээ зүгээр гэж ингэж байгаа. Тэгэхээр хотын ойролцоо бас цэвэр агаарт бид нар гарч олно. Тэгэхээр тэрийг сонголтыг хийх нь бол зөв. За баярлалаа танд. За баярлалаа. Юу гооч. За тэгэхээр та бүхэндээ Эрүүл мэндийн яамны газрын дарга их сайхан тодорхой зөвлөгөөнүүдийг өглөө. За наадмын өдрүүдээр бол бас энэ хоолны хордлого, за мөн арь хэтрүүлэн хэрэгснээс үүдэлтэйгээр эмгэгүүд бол нэлээд үүсдэг. Эрүүл мэндийн салбар дээр бол ирж ачаалык нэмэгдүүлдэг ийм дүр зурагтай байгаа. Тийм учраас ялангуяа нойр булчирхаан зочмог өрөвсөл, за мөн архны гүн хордлого, босоод ийм хордлогууд бол нэмэгддэг. Тийм учраас иргэд та бүхнийг бол аливаа хүнсний бүтээгдэхүүнийг зохистой хэрэглэж тодорхой хэмжээнд эрүүл мэндэ хамгаалаарай гэдгийг анхааруулж байна. Учир нь юу вэ гэдэг юм бол коронавирус COVID-19 өвчнөнтэй холбоотойгоор эрүүл мэндийн салбарын ачаалал дээдсэгтээ хүрчсэн байгаа. Тийм учраас энэ өдрүүдэд эрүүл мэндийн байгууллагад ирэх ачааллыг эрс нэмэгдүүлэхгүй тул иргэн бүр хариуцлагатайгаар хамтдаа хичээх зайлшгүй шаардлага үүсэж байна. За нөгөө талаас хөдөө орон нутг руу зорхиж байгаа, зорж байгаа, эсвэл зорхоор төлөвлөж байгаа иргэдийн зүгээс бол хэд хэдэн зүйлийг анхаарах хэрэгтэй. Тухайлбал та эрүүл мэндийн
яамнаас зөвлөж байгаа. За эсвэл эрүүл мэндийн байгууллагынас зөвлөж байгаа зөвлөгөөнүүдийг маш сайн дагаарай. Үүнээс гадна хэрвээ үнэхээр явах шаардлага гарах юм бол тодорхой эмийн санг бэлдэж яваарай гэдэг тав хүндээ дахин дахин анхааруулъя. Халууны шил таны машин дотор заавал байх ёстой. Үүнээс гадна өвчин амдах юм заавал байх ёстой. За дээрэс нь коронавирус COVID-19 үеийн энэ шинж тэмдгүүдийг сайн мэддэг эсвэл энэ тухай заасан зөвлөсөн зөвлөмжүүдийг хэвлэж яваад машиндаа байрлуулад яваарай гэдэг тав хүндээ дахин дахин анхааруулъя. Үүнээс гадна сум суурин газар бол аль болох очихгүй байх хэрэгтэй. Ерөнхийдөө бол Улаанбаатар хотын иргэдийн зүгээс Улаанбаатар хотын ойролцоо агаарлах тэр боломжуудыг бол эрэлхийлэх нь хамгийн зөв сонголт юм аа. Учир нь юу гэдэг бол хөдөө орон нутагт өвчлөл өндөртэй, за зарим аймагуд бол бас тодорхой хязгаарлалтын дэгдлмүүдтэй байна. Ийм нөхцөлд бол эргээ та эрсдэлд орж болзошгүй. Хэрвээ танд ямар нэгэн шинж тэмдэг илэрх юм бол тухайн орон нутагтаа эрүүл мэндийн тусламж үйлчлэг авахд хүндрэл үүсч болзошгүй. Буцаж Улаанбаатар хот руугаа ирж эрүүл мэндийн тусламж үйлчлэг авахд цаг алдаж болзошгүй. Ийм эрсдлүүд байж болох юм. Тийм учраас энэ бүхнээс өөрийгөө хамгаалах, өрөөл бусдыг хамгаалахын тулд бол аль болох ойрхон гэрийнхөө ойролцоо салхинд гарах, агаарлах энэ зүйлийг бол сонгороо гэдэг тав хүндээ дахин дахин анхааруулъя. Хөдөө орон нутагт бол мэдээж хэрэг бас нөхцөл байдал амаргүй байгаа. Аймаг орон нутгууд тодорхой хэмжээний хариу арга хэмжээнүүдийг авч байгаа. Тийм учраас бас энд нь хідүүлээ тасан зогсож хоорондоо бол бас нэг нэгэндээ хүндэтгэлтэй хандах нь эргээд эрүүл мэндийн салбарыг за мөн өөрийнхөө амьнасыг хамгаалж байгаа хамгийн том алхам болно шүү гэдэг та бүхэндээ дахин дахин анхааруулъя. За ингээд өнөөдрийн нөхцөл байдлын холбоотой мэдээллийг тань танилцуулъя. За сүүлийн 24 цагт 12539 хүн шинжилгээ хийлээ. Ингээд 2308 тохиолдол бүртгэгдсэн байна. За 2308 тохиолдлын 2307 нь дотоодын халдвар, харин нэг нь эрүүл мэндийн ажилтан халдвар авсан байна. За Улаанбаатар хотод 1367 тохиолдол бүртгэгдсэн бол хөдөө орон нутагт 940 тохиолдол бүртгэгдлээ. Насны бүлгээр нь аваад үзэх юм бол ерөнхийдөө өмнөх хэдэн өдрүүтэйгээ яг ижилхэн байдлаар насны бүлэгт бол өвчлөл бүртгэгдэж байгаа. 30-аас 34 насныханд бол хамгийн өндөр өвчлөл бүртгэгдсэн хэвээрээ байгаа бол 25-аас 29 насныханд дараагийн за 35-аас 39 нас 18-аас 24 насныхан бол хамгийн өндөр энэ өвчлөлд бүртгэгдэж байгаа юм насныхан болж байна. За 0-17 насны хүүхдүүдийн зүгээс бол мөнд өнгөрсөн өдрүүд бүртгэжсэн тохиолдлуудтайгаа дүүсгүй хэмжээний нэг 30 орчим хувьтай бүртгэгдэж байгаа бол за энэ ялангуяа 30-аас 34 насныхны бол бүртгэл маш өндөр байна. Эдгээр насныхан бол бас энэ халдвар хамгааллын дэглэмээ баримтлах, хариуцлагатай байх энэ зүйл дээр хамтдаа хичээцгээе. Ялангуяа нийгмийн өвчтэй насныхан. За энэ насныхан бол эргээд хүүхдүүддээ, ахмадуудаа бол халдварыг авчир тарааж байгаа ийм дүр зургууд бол байгаад байна. Сүүлийн 24 цагт 2673 хүн эдгэрсэн байна. Ингэснээр нийт эдгэрсэн тохиолдлын тоо 96513 болж өсөж байна. За сүүлийн 24 цагт 5 хүн коронавирус COVID-19 өвчний улмаас нас барлаа. Эдгээр хүмүүсийн ар гэр төрөл төрөсдөд гүн эмгэнэл илэрхийлье. За сүүлийн 24 цагт нас барсан хүмүүсийн 60-69 насны 1 хүн, 70-79 насны 2 хүн, 80-аас дээш насны 2 хүн байлаа. Эдгээр хүмүүс мань бол нэг 5-аас 20 хүртэл хоногийн хугацаанд эрүүл мэндийн байгууллагын эмнэлэгт хэвтэн эмчилж байгаад коронавирус COVID-19 өвчний 1 хүн тэлбэрээр нас барчээ. За хөдөө орон нутгад бүртгэгдсэн 940 тохиолдлыг та бүхэндээ дэлгэрүүл танилцуулъя. За Дархуул аймаг дээр 114 тохиолдол, Орхон аймаг дээр 69 тохиолдол, Доронт дээр 4, Сүхбаатар дээр 10, Хинтий дээр 33, Говь Сүмбэр дээр 16, Дунд Говь дээр 38, Сэлэнг дээр 66, Төв дээр 19, Өвөр Хангай дээр 101, Баян Онгор дээр 105, Арангай дээр 41, Булган дээр 42, Хөвсгөл дээр 35, Завхан дээр 32, Говь Алтай дээр 77, Ховдод 54, Увсад 49, Баян Улгий дээр 35 тохиолдол бүртгэгдлээ. За дархлаажуулалттай холбоотой мэдээллийг та бүхэндээ танилцуулъя. Сүүлийн 24 цагт 5888 хүн дархлаажуулалтанд хамрагдлаа. Ингэснээр бол өссөн дүнгээрээ дархлаажуулалтын тоо нь та бүхэндээ лэгдэн дээр харагдж байна. За Улаанбаатар хотод 3102, хөдөө орон нутагт 2786 хүн бол сүүлийн 24 цагт дархлаажуулалтанд хамрагдсан байна. За өссөн дүнгээр наваад үзэх юм бол Улаанбаатар хотод 905322 хүн 1-р тундаа, за харин хөдөө орон нутагт 2-р тундаа, уучлаарай 2-р тундаа Улаанбаатар хамрагдсан. За мөн хөдөө орон нутагт 2-р тундаа 881932 хүн 2-р тундаа хамрагдараа. Улсын хэмжээнд аваад үзэх юм бол 1,787,254 буюу нийт улсын хэмжээнд хамрагдсан хамрагдлын тоо 54.9% болж ингэж өсөж байна.
За насны бүлгээр наваад үзэх юм бол энд харагдаж байна. За 12-аас 17 насны хүүхдүүд бол нэгдүгээр тунгаа тариулсан хүүхдүүд энэ өдрүүдэд хоёрдугаар тунгаа тариулах ийм боломжтой байгаа. За вакцины Улаанбаатар хотын цэгүүд бол 7-р сарын 11, 12, 13-ны өдрүүдэд бол амрах ийм амралтын хуваар гарсан байна. За харин бусад өдрүүдэд бол 9-с 17 цагтаа ажиллахаар ингээд төлөвлөгдөж байна. За өнөөдрийн хувьд бол Улаанбаатар хотод дархлаажуулалтын цэгүүд 9-с 17 цагийн хугацаанд цагийн хооронд ажиллана. За маргааш мөн 9-с 17 цагийн хооронд ажиллана. За харин 11, 12, 13-нд бол амрах ийм тав гараад байгаа шүү. Тийм учраас эдгээр өдрүүдэд вакцин тариулах ийм тавтай байгаа хүмүүс 14-ний өдөр бол тариулах тэр зохион байгуулалтыг хийж байгаа гэдгийг та бүхэндээ хэлье. За хөдөр нутгийн хувьд бол мөн адилхан дархлаажуулалтын цэгүүд маань зохион байгуулагдаж байна. За дэлхийд дахин нөхцөл байдал хэрхэн өсөж байгаа талаар танилцуулъя. За дэлхийд дахинд бол нөхцөл байдал нэлээд хүндэрж байгаа. За тэрний хэмжээгээр бас хариу арга хэмжээнүүд нэлээд хийгдэж байгаа юм дүү зурагтай байна. Сүүлийн 24 цагт 484,439 тохиолдол дэлхийд дахин шинээр бүртгэгдсэн байна. За 9,391 хүн энэ өвчний улмаас сүүлийн 24 цагт нас баржээ. 362,575 хүн энэ өвчнөөр өвдөд эдгэрсэн гэсэн ийм дэлхийн дахны мэдээлэл гарсан байна. Сүүл за вакцинжуулалтанд 313 улс өндөр үргэлжилж байгаа. 3.3 тэрбум хүн бол өнөөдрийн байдлаар вакцинжуулалтанд хамрагдаад байгаа гэсэн мэдээлэл байгаа юм аа. За ингээ өнөөдрийн мэдээлэл анхаарлаа хандуулсан танд баярлалаа. Дахиад хэлье. 11 цагийн мэдээ маань за 7-р сарын 11-ээс эхлээд төр завсарлаж байгаа. За 7-р сарын 11-ээс эхлээд та бүхэндээ бид бол тоон энэ статистик мэдээллүүдийг бол өдөр тутам 11 цагаас эрүүл мэндийн яамны албан ёсны Facebook хуудас болон за бусад мэдээллийн сувгуудаа дамжуулан та бүхэндээ хүргэх болно. За бид бол бас тодорхой инфографик ашиглан мэдээллүүдэд бэлтгэн хүргэхээр ийм зохион байгуулалтанд орж байгаа. Үүнээс гадна бол мэдээж хэрэг энэ коронавирус COVID-19-тэй холбоотойгоор цаг үеийн нөхцөл байдлын мэдээллүүдийг бол манай мэрэгжлийн эрүүл мэндийн яамны албан хаагчид маань бол тодорхой цагуудад хэвлийн баг хурл зохион байгуулалт бол олон нийтэдээ бол мэдээлэх энэ зохион байгуулалтыг хийнэ. За тухайлбал маргааш 11 цагийн мэдээгээр бол эрүүл мэндийн яамны газрын дарга нар за мөн халдвар төвчин судлын үндэсний төвийн холбогдох хүмүүс маань маргааш бас та бүхэндээ тодорхой төгсдөө мэдээллийг бол хүргэхээр байгаа. 7 өнөртөө нэг удаа бол бас бид энэ мэдээллийг бол нэгдсэн шугамар бол бүгд нь хүргэж за хэвлэл мэдээллийн хэрэгслүүдэд өөрөө бол дамжуулан иргэд олон нийт та бүхэндээ хүргэх энэ зохион байгуулалтанд орж байна. За ингээ өнөөдрийн мэдээлэлд анхаарлаа хандуулсан танд баярлалаа. Эрүүлэн сайн сайхан бүхнийг хүсье.